Мөрдчөн Гуамарлын домгийн сэлэх сэвэлзэн. Мөдөн хөх Монголын минь эзэн заяа цорлзон. Мөнх Дэнгэрийн хүчин дор дэлхийн дайдаг хураасан Монгол их гүрний минь босоо түүх оршвэ. Мэдээллийн радио 88.8 сонсогч та бүхэндээ нууц төвчөний нууцад нэвтрэхүй тань мэдхүйн цуврал нэвтрүүлгээ хүргэж байна. Түүхийн ухааны доктор Бав, доктор Минжин нар та бидний ойлгоход бэрх үг хэллэг, газар нутгийн нэршлиг бүрэн тайлбарлан таниулж, нууц төвчөөг ойлгоход илүү хялбар болголоо. Хойч үедээ үлдээх үнэт мэдлэг мэдээллийг мэд түгэн. Нууц төвчөний нууцад нэвтрэхүй тань мэдхүйн нэвтрүүлэг. Нууц төвчөөн нийт 12 бүлэг 282 зүйлт өвгөөд бид энхүү нэвтрүүлгээрээ дамжуулан бүлэг зүйл тус бүрийг бүрэн тайлбартаагаар сонсогч танд хүргэж байна. Нэгдүгээр бүлэг Тэмүүчний уг гарал ба бага насны үе. Нэгээс 3-р зүйлийн тайлбарыг хамтдаа сонсцгоё. Хар булган дахын чин хариуд хагдсан усыг чин хамтдгаж үгүй. Булган дахын чин хариуд бутарсан усыг чин зөглүүлж үгүй. Нууц төвчөний 2-р бүлгийн 96-р зүйл. За нууц товчооны 1-р зүйлийг би одоо уншиж сонсгоё. Чингис хааны язгуур Дээд Тэнгэрээс заяа төрсөн бүрт чон гэргий гомарлын хамт Тэнгэс далайг гитэлж ирээд онон мөрний их бурхан халдун ууланд нутаглаж Бат цагаан гэдэг нэгэн хүүгүнийг төрүүлжээ. Бат цагаан хүүгүн Тамача, Тамачагийн хүүгүн Хоричаар мэрэгэн, Хоричаар мэрэгний хүүгүн Уужин буурал, Уужин буурлын хүү Салхачуу, Салхачуугийн хүүгүн Их нүдэн, Их нүдний хүүгүн Шин Сочи, Шин Сочийн хүүгүн Харчуу, Харчуугийн хүүгүн Боржгодаа мэрэгэн бүлгэ, Боржгодаа мэрэгний гэргийн Монголчин гуа, түүнээс төрсэн хүүгүн Торголжин баян, Торголжин баян Борхчин гуа гэргийтэй. Боролтой Сялбуу гэдэг залуу зарцтай, дайр бор хоёр хүлэг морьтой бүлгэ. Торголжин баяны хүүгүн Дуваа сохор, Добуу мэрэгэн хоёр бүлгэ гэж. За, энэ гурван зүйл дээр та нэг тайлбар хэлээч. За, энэ их зовлонтой зүйл. Нэгдүгээр зүйл дээр Дээр Тэнгэр заяа төрсөн бүрчөнөө шуу гэдэг байгаа. Тэгэхээр энэний тэр Дээр Тэнгэр гэдэг үгийг орон зайн байршлыг заасан үг гэдэг утгаар дээр нь бол манай уншигч судлаач минь ойлгож яваад байгаа. Миний ойлголтоор бол энэ орон зайн байршлыг заасан үг биш. Энэ бол цаг хугацааны алс шилтийг заасан үг. Ягаад гэвэл нэг бол монголчуудын ардын аман зохиолуудын ихэнхэд дээр гэж дээр гэж яагаад ингэж хэлдэг. Тэрнээс биш тэр одоо дээр тэнгэр байдгийг хэн болгом мэднэ? Доор газар байдгийг хэн болгом мэднэ? Энэ том сонгодог үтээлд тэр дээр гэдэг үгийг тэнгэрийн тодтолтой гэж харуулах шаардлага байхгүй. Тийм үү? Энэ язгуур гарвалыг хэлээд байгаа. Тэнгэр заяат энэ нөгөө тэнгэрийн хүүгэн шүү гэдэг нөгөө одоо бид нарт харагдах энэ хүүх тэнгэр биш. Нөгөө цаад бид нарын нөгөө өвөг дээдс дээд тэнгэр язгуур нөгөө уг угшлыг маань тэр дээрээсээ заяат гэж хэлж байгаа. Дээр тийм хугацааны алгачлалыг хэлж байхгүй. Цаг хугацааны алгачлалтэй. Их хол юм гэсэн санаа хэлж байгаа. Тэр тэнгэр язгуур биш үү? Биш ээ. Тэнгэр язгуур нь өөр юмнаас гарч ирнэ. Дээд тэнгэр заяат бүрчэнэ шүү гэж байгаа шүү. Тий. Тэгэхээр эртдэр үед байсан хүн гэж хэлэх гээд байна уу? Ээ тий. Эртдэр үед эртдэр үед амьдарч байсан хүн. Дээрээ үед тэнгэр язгуур бүрчэнэ гэдэг юм байж яах вэ хэлэх гээд байхгүй. А би бол тэнгэр заяатай бүрчэнэ байж ээ гэж бас хэлэх гээд. А тэнгэр заяат бүрчэнэ гэдэг дараагийн утганд гарч ирнэ. Одоо ингээд энэ гарч ирнэ. Дээд тэнгэр заяат бүрчэнэ, тэнгэр заяат бүрчэнэ гэдэг нь монголчууд өөрсдөө тэнгэр заяа гэж ярьдаг. Монголчуудын одоо нэг домог Хөхтэй мэрэгэн хааны домог гэдэг гайхамшигтай гоё домог байдаг. Энэ бол одоо энэ
Алтсадын бахаа хэлээ сирус гэдэг од. А тэгээд энэ одны тэндээс ирсэн гэдэг юм дамгтай монголчууд энийг одоо хүн болгон баг мэдэн дээ. Одоо ард аймсгаар том үлгэр их туулж явж илээд үлгэрч явж илээд энийг манай нутгийн одоо энэ хиний аав хайсан дэвгэ аав тэгэл усан гэдэг хүн энийг их хайлдаг. Өхтөө мэдний ханад амг гэдэг юу туулгээд хайлдаг юм хүн байсан. Тэгэхээр тэндээс ирсэн гэж ингэж ярьдаг. Гэтэл тэгэхээр энэ нэг тэнгэрээ сууж ирсэн хүний үрсэд учраас гээд Тэнгэр зайл гэж өөрийн нэрлээд байна. Тэгээ тэнгэр зайл гэдэг өвчин бол тэнд явж байгаа гэсэн үг. Бид бол газрын хүмүүс биш ээ, тэнгэрийн хүмүүс. Гэтэл их сони бас харагдаж байна. Энд тэнгэр зайтай гэж үздэг бол ганц Монгол биш юм. Тэнгэр зайтай гэж үздэг бас өөр өнцгтэн бас байна. Би энд нэг сони юм одоо танад харуулъя да энэ дотор их сони дүрс харуулъя. Ер нь бол хаа газрын хаад дээдсүүд өөрсдийгөө бол бид нар бол одоо жирийн иргэдээс өөр шүү, язгуур гарвал өөр шүү гэдгээ нөгөө тэнгэр заяатай гэдгийг бол маш олон домогт хүүхдэд холбож өгүүлсэн байдаг штэ. Энтхигийн ч байна, одоо юу гэдэг Европын домгууд бүгдээрээ тэр бурхадтай тэнгэрүүдтэй холбогдож байгаа домгууд байна тийм ээ. Одоо тэр Хятад ч гэсэн яг тэгдэж штэ тэнгэрийн хүү эднэр гээд ер нь тэнгэрлээ өөрсдөө холбогдог. Ер нь бид нар жирийн иргэдээс өөр шүү гэдэг санааг бол үргэлж тэгж бид бурхтын хүүгүүд шүү, бид тэнгэрийн хүүгүүд шүү гэж үргэлж сануулж яадаг. Тэр үлгэр домог түүхийг ярьж яадаг. Тэр байтугай нөгөө одоо энэ одоо шашны гурван тэргүүнийг хүртэл бас л тэгж хилээд байгаа шүү дээ. Бид нар одоо онгон ихээс төрсэн, гигэ Мариягаас төрсэн ч гэдэг юм уу. Эсвэл бол одоо юу гэдэг юм бид нар гигэрэлт төрсэн, тэнгэрт төрсэн ч гэдэг юм уу те. Христ, эн исламын шашин, буддийн шашны бүгд л тэр язгуур гаруул нь бас одоо игэл хүмүүс биш гэдэг санааг бол альч нөгөө улсын түүх томогт бол өгүүлсэн байдаг. Тэгэд өгүүлэх тэрийг баримтээр орчин цагийн ойлголттой, орчин цагийн бодит зүйлтэй хэр нийсэж яах гэдгийг харах хэрэгтэй юм болов уу. Одоо шийдвэл одоо бидний хэлсэн гээд байгаа нөгөө юу од маань энэ байж юм л да. Энэ сирус од маань энэ байж юм. Энэ үүрийн толон гэдэг юм энийг. Манай баруун зүгийнх бол үүрийн толон гэж хэлдэг юм. Толон гэж одоо энэ үүрийн цагаан туяа бол үүрийн толон гэдэг байхгүй юу? За энэ за тэгжээтэл бол энд бас нэг юм зүйл наа гэдэг. За энд орж энд их сони харагданаа. За энэ Энэ тэр Суданы Мали улсын үндэсний хээ болж энэ 52-3 төрлийн хээ байгаа. Энээс 42 төрлийн хээ манай хас тэмдгээр наач хийжсэн байж байгаа. 42 хээ бол хас тэмдгийн янз янзын хувилбаруудаар ч явж байгаа. Энэ их сайн халтай зүйл. Тэгээд за тэр толон энэ хээ за энэ төр би энд аваагүй хөв юуны тэр догончуудын гэр сууч Яг манай нэг тоон юу та нэг Чингис хааны юун гэрийн тоон нөхөл хэрэгтэй гэрээ яг тэр чигээр энд байж байна. Гутал бол их адилхан байж байгаа гэдэг дотор. Тэгээд за ингээд энэ тэр догончууд гэдэг нь ямар хүмүүс гэдэг вэ? Энэ Африкийн Судан улсын нутагт байдаг. Тэгээд Мали улс гэж байдаг. Тэр Малигийн тэр догон гэдэг тусгай амуу байна. Тэр энд нэг сони юм одоо энэ толон гэдэг энэ үгийг одоо манай загчнууд энэ хоёрдууд өөрийн толон гэж хэлдэг. Тэгэхдээ энийг тэр Суданы тэр тавар шууд бас толон гэж байна. Энийг толон. Аха та энийг юутай холбож ингэж хэлж байна? Энийг ягаад бидний энэ монгол хэлний толон гэдэг үг тэр Суданы тэр хаа байсан тэр одоо Африкийн тэр овгуудад нийлчихв гэж юу? 1967 оны 5 сар санагдчихээ. А Магиус Сингэрч Модибо Кейтэ гэдэг 2 м 24 см өндөртэй авгаан 2 м 12 см их тийм хоёр хүн ирж Монголд ирсэн. Тэгээд тэр ирэхэд Улаанбаатар цочтууд за тэр чих Улаанбаатар тусгаар захиалаад авсан л да багтхоор байна. Тэгээд тэрний энэ төв талбай дээр хийсэн нэг юун дээр уулзалтын цуглаан дээр Ховзианы ирэхээр олон мянган жилийн өмнө хагадсан, цал шахсан ахын дүүстгээ нүүр тулан уулзж байгаа даваа яртай байна гэж. Тэр Модибо Кейтэ гэдэг хүн хэлсэн. Тэгэд бид нүгүй энэ харны гэртээ бид нахтыг болоод ахтай явахтай гэсэн ингэж яриад ингээл өнгөрсөн. Гэтэл ингэж холбогдно гэдгийг бол би хажуу энийг олж мэдсэн.
Мэдээллийн радио 88.8 сонсогч та бүхэндээ нууц төвчөний нууцад нэвтрэхүй таны мэдхүйн цуврал нэвтрүүлгээ хүргэж байна. Түүхийн ухааны доктор Бав, доктор Минжин Нар та бидний ойлгоход бэрх үг хэллэг, газар нутгийн нэршлиг бүрэн тайлбарлан таниулж нууц төвчөөг ойлгоход илүү хялбар болголоо. Хойч үедээ үлдээх үнэт мэдлэг мэдээллийг мэд түгэн. Нууц төвчөний нууцад нэвтрэхүй таны мэдхүйн нэвтрүүлэг. Жамуу ханд надад хэллээ. Ууланд шахан буй, адуучнд гэр болтугай. Айзв үү? Олд шахан буй, хончин хургач нарт хоол болтугай. Нууц төвчөөний 2-р бүлгийн 118-р зүйл. Сонсогч та яг одоо Монголын нууц төвчөөний 1-р бүлгийн 1-3-р зүйлийн тайлбарыг сонсож байна. Энэ хас тэмдэг бол одоо жишээнд би тэр грекийн Саматраки гэдэг арал дээр явж байхад Саматраки арлын тэр бурхтын хөшөө гэдэг байна. Тэр бурхтын хөшөөний доод чулуун суурин дээр ч гэсэн хас тэмдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр зүгээр одоо ч гэсэн грекийн одоо барилга байгууламж дээр хас хээгэр ингээд байшингаа тойруулаад чимгэлсэн байна. Тэгээд би асуухлаар энэ бол хээ, энэ зүгээр байшин гэж чимгээл гэж байгаа. Тэгээд энэ бол бид нарт бол маш их утга учиртай чимэг тийм ээ. Энэ хас тэмдэг гэдэг. Тэгэхээр яг уу энэ хас тэмдгийн тухай бүхэл бүтэн судалгаа байдаг л да. Өнөөдөр яг уу та хоёр нууц товчоог ярьж байгаахаа хувьд энэ монголчуудын гарал ухсаа ер нь дэлхийн одоо хаа газар ингэж холбогдож байна одоо манай одоо Жамбалд орж талигч ах одоо сэтгүүлж байсан шүү дээ. Тэр хүний бас маш олон одоо ярилцлага өгүүлэлтээр бас Америкчуудтай монголчууд хэрхэн холбогдох вэ гэдэг тухай ярьдаг шүү дээ. За энэ яриаг ярих юм бол та бид хоёр дуусгүй. Энийг түр ингээд хоёулаа азнаад эргээд хоёулаа нууц товчоод угоор. За тэгэхээр тэнгис нэвтрэх гэргийн ухаан арилж яа гэж байна. За энэ хаад хурангу алтан товчтойг яхаа энэ дээр. Та дай яан хааны бэлүүлсэн гэргийн ухаа өгт марлыг гэргээ болгон авчаа гэж борчоно хэлж байна. Тэгэхээр бид чинь хоо марл, ухаа марл, гобаа марл, хобаа марл гэдэг янз янзыг гэж. Тэр бичснээр бол дай яан гэдэг хааны тэр бол нэг Итийн усын сүлжээ хаа юм шиг. Тэрний хатан бол тэр ухаа марл гэдэг бие давхар гэж байгаа тэр. Гэхдээ тэр бие давхар ирсэн гэдэг. Тэгээд гэтэл тэгж байгаад наа чин энэс үүдэд бурхан халднаа унтгалж байгаа тэрсэн батчхан аж хуу гэж байна. Борчны хөвгөл хилээг байгаа шүү дээ. Гэтэл тэр экскурсид байгаа тэр дайо хатны хааны хатан юу бие давхар давхар үйтэ ирсэн гэдэг. Энэ үгтээнд борч батчхан холбогдсож байгаа. Бусд нь бол дандаа тэрний хүү, тэрний хүү, тэрний хүү, тэрний хүү гэж хэлээд байгаа. Гэтэл ганцхан батчханы хэмээр бол таг тавьж байгаа. Тэр батчханыг тамаашиг гэж байгаа. Тэрний цол яваад ашиг болоод. За ингээд одоо яг тэнгис хамт гэтэл одоо энэ дээр одоо энэ ус авчийн нөгөө хатныхаа хамт юу гоомордынхаа хамт хоёлоо тэнгис хамт гэтэлж ирсэн гэж байна. Энэ хамт гэтэлж ирсэн үнэн. Хамт гэтэлж ирсэн гэдэг нь бол үнэн. Манайхан ганцаараа ухаамард энд байж исэн өрчөн ирээд хоёлоо суудсан юм билээ. Ихэн судлаач бичдэг. Энийг бол би одоо анхны үед харж байна энэ. Одоо энэ сургууль их юм шиг байна л дээ. Би бол яг одоо энэ одоо гурван бүлгийг бол энэ гурван зүйлийг бол харахтаа юу гэж харддаг вэ гэхээр монголчуудын одоо нууц товчоо яагаад заавал энэ ураг удмаар ингэж эхэлж байгаа юм бэ гэхээр нууц товчоо ер нь монгол хүний хамгийн үн цэнтэй зүйл бол энэ язгуур овог үгсээ гарвал юм шүү гэдэг энэ санааг бас давхар агуулж байгаа юм болов уу гэж хараад байна. Өөрөөр хэлбэл монголчуудын одоо юу гэдэг за төрч ёсных нь үүднээс задлаад үзэхэд төрч ёсны бодлогоос задлахад энэ ураг удам гэдэг чинь чухал юм шүү
бүр ингээ хоошоо залхамжлуулахад хүн болгон энэ угсаа гаруулаа мэдчих хэвстэй юм шүү гэдэг энэ санаа бас давхар биднэрт ингэж сануулж өгсөн юм болов уу? Тэрний тулд бид нар одоо Чингис хааны дээд язгуурыг эсгүй болвол за Чингис хааныхаа бай гэхэд монголчуудын дээд язгуурыг заавал энэ зохиолын ихэнд ингэж зориуд дурдж өгсөн юм болов уу гэж хараад байна л да. Зөв тантай бас санал үндсэндээ ажиллаж гэж байна. Тэр энэ нууц төвчөө гэдэг маань 282 зүйл 82 хуульч бүхэлдээ их Монгол улсын төрийн бодлогыг ирэм блээд бүгд төрийнхөө бодлогыг яг ингэж юм лээ 1-2-80 хийчихсэн юм. Тэгэхээр нэгдүгээр бүлэг гэж бид нэгээс 68 дугаарж байна. Энд бол Чингис хааны язгуур угсаа гаруулуудыг тэнд аваад бичсэн юм шиг. Яг одоо тэр эн чинь төрийн бодлогод хүн ам зүйн тухай бодлого, хүн ам зүйн хөгжлийн бодлого бол төрийн бодлогын нэгдүгээр нэгт тусцаа юм шиг үгдгийг энэ нууц төвчөөний энэ эрен бүлэгдсэн бүлэг л үүд. Эремжилсэн одоо тэр одоо зөвлөд ингэж хэлж байгаа тоо. Тэрнээс биш тэрнийхүү гэдэг харин чинь ямар хэрэгтэй юм гэж ингэж харагдах. Хэрвээ энэ нууц товчоо бол үндсэндээ Чингис хааны тухай байсан бол шууд одоо Чингис хааныг төрснөөс эхэлдэг ч Чингис хааны одоо гавья байгуулснаас эхэлж болох байсан тийм үү. Гэтэл нууц товчооны хамгийн үндсэнтэй хэсэг нь одоо энэ ихний гурван энэ зүйл биш үү гэж харах гэдэг юм. Өөрөөр хэлбэл монголчуудын угсаа гаруул нь энэ хүмүүстэй холбоотой юм шүү гэж харах гээд байна. Бас өөр нэг зүйл харах зүйл нь бол энд бас нөгөө гэр бүлийн ёсыг бас айгүй тодорхой өгүүлж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө нэг ихнэр нөхөртэй байдаг, тийм ээ? Аа тэгээд хүүн хөвгүүд нь тэр хүнээ залхамжилдаг. А тэр залхамжилсан тэр их одоо нэг одоо хүүч байд юм олон одоо энд чи дуваа сахар добуу мэрэгэн хоёр бүлгөө эднэр гээд гараад ирч тийм ээ хоёр хүүтэй болвол яах ёстой нэг хүүгүнтэй болвол яах ёстой тэр айлын удам угсаа тасралтгүй ингэж үргэлжлэх ёстой гэдэг энэ бас гэр бүлийн энэ одоо өв залхамжлын ёс гэдэг юм уу гэр бүлийн юуг болвол энд бас маш тод гаргаж өгсөн гэж харж байгаа. Сонсогч та яг одоо Монголын нууц төвчөөний 1-р бүлгийн 1-с 3-р зүйлийн тайлбарыг сонсож байна. Юуштай энэ чинь? Зүгээр яг энэ бүгдээр ганц хөөхтэй байгааг нь ойлгомжтой. Харин тийм энэ ч нэс харахаар зөвхөн хөвгүүдийг хилсэн байхгүй. Гэтэл магадгүй охин бэ. Охин байж байгаа. Дахиад өөр хөөхтэй байгаа юм. Тийм эсвэл зөвхөн энэний уусаа залгамж ор залгамжсэн хүмүүсийг л яриад энэ яриа тавиад байгаа шүү. Тийм. Тэнийг шүү дээ. Ганц бүгдээр ганцхан хөөхтэй юм байна гэж байхгүй шүү мэдээж. Тийм. Тэгэд энэ нэрэн дотор ингэж яваад байхтай шүү дээ. Миний доктор. Энд ингээд юуны бачхааны хүү тамж тамжиг хорчил мэрэгэн хорчил мэрэгнийх өвчин болох өвчмөр солиоч үзэж юм эхнүүдний эхнүүдний хүсэм сочи юмшний хорц гэдэг ингээд тэгээд дандаа хос нэртэй яваад байгаа. Дандаа хос нэртэй. Энэ хос нэрнүүдийн цаатал энэ хүмүүсийн одоо эдний энэ Чингис хааны дээд усаа энэ ч одоо сусан төрлийнхэн усуд яваад байгаа шүү дээ. Сусан төрлийн 11 үе, ясан төрлийн 11 үе дээр яваад 22 үе дээр Чингис хаан дэнд ачид тодорч харж ирж байгаа. Энийг ингээд ясан цусны төрөлтэй 22 үеийн ингэж гаргаж ирэхтэй зэрэг. Тэгээд үндсэндээ хүмүүсийн тэр хооронд нийгмийн одоо сэтгэлгээ, нийгмийн амьдрал ямар хөв байр суурь эзэж ирсэн бэ эдний удмынхан. Эдийг нь нэрний юугаар гаргаад ирсэн юм. Үүшин болох уу, сал хачуу гэсэн. Сал хачуу гэдэг үг шийдэл явуулж байна тийм ээ. Энэ сал гэдэг юм мод байдаг байна. Шууд хөтлөөр нь байдаг. Сангсаа тусаадаг. Маш ариун байдаг. Хачуу гэдэг нь одоо яг тухайн үеийн Монгол дээр юм шиг байна. Ийм ариун явдал хачуу гэдэг хүн гэсэн санааг өгч явж байгаа шүү дээ. А энэ дэс сэм сочи гэдэг нэг үг явдад орчгоод яанад тийм ээ. Энийг тэр юун дээр Монгол үсгийн анхны нэр дээр анхны нэг гадиг дээр улаан шунхан гадиг дээр одоо Сумьяатар хаалт дээр тэнд шүншчи гэж үтсэн байна. За шүншчи гэж. Тэгэхээр шүншлэн гэдэг чинь тагн өнөрдөн нүнэтэн гэсэн энэ утгатай үг явуулж байгаа. Тэгэхээр энэ хүн бол
жинхэнэ нэрний шүүмжч гэдэг нь биш юм шиг санагдаад байгаа юм. Тэгээ одоо тэр өөрөд гадаадын тагнуулын асуудал гэсэн юм байсан. Ямар ч нэрийг уулсан байх болно. Гэтэл яв тэрний дараа харчуу гэдэг нэр яваад байгаа. Энэ харчуу үгийг тэр аль аль нэг галгаас нь үсгэл энэ бол харч гэдэг үг явуулж байгаа. Тэгээ нүдний харч биш. Язгуурын харч гэдэг биш байгаа л гээд нэг тэр Монгол бичгэнд явуул бичсэн байлаа. Тэгэхээр эндээс энэ хүн ямар нэгэн хэмжээний ял шийтгэл аваад нөгөө эрхэм ба асуулаад одоо хэрэгм зэрэг язгуур ухсагаас харц бол шилжүүлсэн байл. Ийм байж болно гэж. Энд бас нэг ийм нэр явж байгаа. Монголчин гоох гэж. А тийм. Өөрөөр хэлбэл яг Монгол гэдэг энэ язгуурын Монгол гэдэг нэр болвол энэ ихний одоо 2-3 зүйл дотор орж байгаа тийм ээ. Өөрөөр хэлбэл боржгодой мэрэгний гэргийн монголчин гоо. Монголчин овогч гэж байсан гэж яриад байдаг тийм ээ. Тэгэхээр монголчин гоо, алан гоо, борогчин гоо гэд ингээд харагчин гоо гэд ингээд гоонууд яваад байгаа. Тэгэхээр энэ яг үу тийм нөгөө хөксүүд дээр биш үү? Одоо нөгөө ойл нэг орж байгаад нөгөө бэр тодруулах үйл ажиллагаа явуулдаг. Бэр тодруулах ажиллагаа. Тэгээд тэрийг тэрэнд авч юу, тэрийг тэрэнд суулгана гэж хэлж байгаа. Тэгээд эндээс харцгаралтай бол харагчин гоо гэж. Дунчуулаас харцтай бол дурагчин гоо гэж. А монголчин гоо гэдэг нь ерөөсөө нийт Монголын төвшөнд бол энэ тэйгүү хүн байна гэсэн нэг санаа. Алан гоо гэдэг үнэхээр гоё хүн дээ гэсэн. Энэ одоо дээд жиргэн гоо одоо гоё үзсэн гэсэн үг шүү дээ. Ийм юм зү ялгаа байх шиг болоод байгаа юм дээ. Ягаад харагчин ягаад бол ий бол тэгж ерөөсөө харахгүй байгаа. А за. Тий. Тэгж ерөөсөө харахгүй байгаа. Өөрөөр хэлбэл яг гоо гэдэг нэр одоо энэ үгийн гарал үүсэл бол үнэхээр гоо сайхан ч гэдэг юм уу те. Өнөөдөр хүртэл хүүхдүүдэд тэгж нэрлэдэг шүү дээ. А тэгэхээр энэ магадгүй гоа гэдэг энэ дандаа дагуурууд явж байгаа. Борогчин гоа, монголчин гоа гэдэг нь үнэхээр гоа сайхан байсан одоо эмэгтэйг тэгж өргөмжилсэн юм болов уу гэж харж байгаа. А тэрнээс биш а яг нөгөө харцаар нь юм уу дундлаас харц язгуураас дунд иргэмээс алан гоо гэдэг нь бүр дээд язгуурын гоо сайхан хүүхэн гэж бол би ерөөс харахгүй. Тэр алан гоо гэдэг нь тэр алан монголчин гоо гэдэг нь монголчин боровчин гэдэг бол тухайн бүсгүй нэр нь бэжэл гэж харах гээд байгаа. Би тэгж харахгүй. Би тэгж тайлхгүй байгаа юм. Энэ бол нийгмийнхэн давхаргаас, харьяалагт нийгмийнхэн давхаргаас тодорч ирсэн гоо бүсгүй юм байна гэж харж. Гэж харж. Ягаад гэвэл тэрийг хөксөдөр тэр хэн ойлвэх орж байгаад тэр бүхэл харц дунд борчвол харчвол бүгдийг нийлүүлж хаад одоо сайхан өвгн хүсгүүчүүдэд тодруулаад тэгээд тэрний хөөд тэрийг өг тэрний хөөд тэрийг өг ингэ тогтоо зааж өгдөг байсан тухайн хүсгүүчүүд бичсэн байж байна. Тэгээд харцын дундаас ингэ гаад ингэдэж зэг нь яг хавтай харцгаралтай харагч байгаа гэж. Тэр нөгөө хэн хэлж идвэл Батмунхтай яаг дааш харцгаралтай юм даа гэд. Зөвхөн Баатар хэнийг орчуулах гэж хэлдэг үү те нөгөө нэг хэн Баатар гүлээ нөгөө баруун замын дайнд явж байгаа Батмунхтай хааш бол харцгаралтай юм даа гэж. Тэгээд тэгэхээр энэ бол нийгмийн давхаргаас нь хамааруул болж нэрлсэн нэр гэж би ингэж харж байгаа юм яг. За. Тэгэж бодод. За хоёлаа энэ ихний 3 зүйлээ бол ингээд өндөрлөе. А тэгтэл нааш юу лээ? Добн мэрэгэнд ороо байгаа. За одоо хоёлаа цааш нь явъя тийм ээ. За тэг. За. Сонсогч танд Монголын нууц төвчөний 1-р бүлгийн 1-3 дугаар зүйлийн тайлбарыг хүргэлээ. Үргэлжлэлийг дараагийн дугаараас хүлэн авч сонсорой. Өст мэрэгд илж өрийн минь өвтгөв. Өврийн минь хоослов. Өмг төшиг болох өнөр төрлийн та нар өшөөг минь авч өгнө. Элэг зүрх минь эвдэрч байна. Элгэн садан та нар энэ өшөөг минь авч өг. Нууц төвчөний 2-р бүлгийн 105-р зүйл.
Мөрдчөн Гуамарлын домгийн сэлэх сэвэлзэн, бүтэн хөх Монголын минь эзэн заяа цорлзон. Мөнх Дэнгэрийн хүчин дор дэлхийн дайдыг хураасан Монгол их гүрний минь босоо түүх оршвэ. Мэдээллийн радио 88.8 сонсогч та бүхэндээ нууц төвчөний нууцад нэвтрэхүй тань мэдхүйн цуврал нэвтрүүлгээ хүргэж байна. Түгээх ухааны доктор Бав, доктор Минжин Нар та бидний ойлгоход бэрх үг хэллэг, газар нутгийн нэршлиг бүрэн тайлбарлан таниулж, нууц төвчөөг ойлгоход илүү хялбар болголоо. Хойч үедээ үлдээх үнэт мэдлэг мэдээллийг бид түгээнэ. Нууц төвчөний нууцад нэвтрэхүй тань мэдхүйн нэвтрүүлэг.